Ялын бодлогыг хичнээн чангаруулаач, одоо авилгын эсрэг янз янзын хууль баталлаач. Авилга уурах байгаа үндсэн шалтгаан бол дээрээ хүмүүс нь 7 жилийн туршид олон олон одоо янз бүрийн одоо тоогоо алдсан хэмжээний хулгай толбогдсонтой холбоотой л доо. Дээд дарга нар ингэж хулгайлж байгаа юм чинь бид нар ч гэсэн бас яадгийн гэдэг байдалтай бүр асуудал танддаг гэсэн. Одоо сүүлийн үед дунд шатны дээрээ ч гэсэн бас байгаа. Доод шатны албан тушаалтнууд яаж яаж нэгтэр төрийн албан агч нар. За энэ ийм их муу нэр хүндтэй байгаа юм чинь энэ Монгол ардын нам ялагдах юм байна. Тийм учраас одоо бушуу шиг байгаа дээр идэж уугаад авъя гэдэг ийм хандлага бол засаг замбрааг уусан. Ганцхан нүүрсний хулгай гэхэд л 29 км газар 120 сая төгрөгөөр тээвэр хийдэг. 3 сая төгрөгөөр тээвэр хийдэг гэсэн шүү дээ. Тэр 120 сая төгрөгөөр тээвэр хийгээл тэгэл хулгай дэссэн. Тэ өнөөдөр тэр нь 20 сая болцсон байна. Тэрнээс багасах хэвээр. Тэнд бас авилгал хийх бол явж л байна гэсэн үг. Си зөвшөөрлийн өртөг тэнд дотор орцсон гэсэн үг. 20 сая төгрөг болцсон шүү дээ. Нэг си зөвшөөрөл удирал давхад 16 зүгээр нэг цаас байсан. Тэгээ энэ нүүрсний улгаатай тэмцсэний үр дүнд яг уу тэн чинь нүүрсний улгаачдад яасан бэ гэхээр аль хэмжээ дамжааг нь багасгаж хагаад оочр дараал бий болгоод тэндээ авилгал хийл ахвал бий болгож 120 сая төгрөгөөр тээвэр хийдэг байсан байхгүй юу? Яг уу улгаатай тэмцсэний нүүрсний улгаатай тэмцсэний үр дүнд өнөөдөр нүүрсний экспорт 9 сарын дундуур 350 мянган тонн хүрч рекорд тогтоололт. Тэгээ нөгөө нь амнаас нь 60 доллараар 600 доллар байж хат амнаас нь 60 доллараар зараад өгдөг байсан. Тэр нүүрсний үнэ өсөөд 175 доллар болцсон байж байгаа. Үүний үр дүнд зөвхөн нүүрсний улгаатай тэмцсэний үр дүнд хагас жилийн төсвийн орлого 23% давуулан бийлэгдсэн шүү дээ. Тийм учраас энэ авилгал хэл ахвал бол үнэхээр одоо Монголыг хөгжлийг хоошин татчих байгаа. Тэгээ өнөөдөр замбраагүй бол одоо тэгэл жидүү, төгжлийн банк, концесс, офтек гэрээ, нүүрсний хулгай, төмөр замын хулгай, ногоон автобус, боловсролын зээлийн сан энэ төрлөө бүх дээрээ ингээд бүгдээрээ одоо ингээд янз янз асуудал толбогдсон тэр хүмүүс нэгэндээ барьцаалагдсан тэр хүмүүс нэгэндээ үг хэлэх чадхаа бас. Тэнгүүд хариуцах тооцохгүй болохоор доотлын одоо бүх шатны албан тушаалтнууд чинь дээрээ ингэж байгаа юм чинь бид нар ч гэсэн идэж ууна гэдэг. Ийм байдлаар хандаад ерөөсөө энэ Монголын хөгжлийг хоошин татчих байгаа ганц зүйл тэр л болчиход. Тийм учраас ялын бодлого чинь энэ их хурл бол хангалттай чангалаад өгцсөн байгаа. Тэр асуудал гарсан тэр хүмүүсээ одоо оруулж ирээд одоо шийдхэд бид ингээд явмаар байна. Би нэг зүйл хэлж байгаа шүү дээ. Одоо та бүхэнд бүх эрх мэдэл байж чинь. Тэр ардсан намын асуудал гарсан тэр хүмүүс 12-16-нд байсан тэр хүмүүс одоо ингээд ямар ч одоо юуг хамгаалтгүй ингээд гудам дэвж чинь. Асуудал байгаа тэд тэднийг авчаад байгаа яа л да. Тэгээ өөрийнхөө хүмүүсийг зүгээр орчихоод тэгэл одоо ингээд нэг тийм барьцаалагдсан байгата нэгэндээ хариуцлага тооцохгүй энэ байдал чинь хамгийн гол асуудал болоод байгаа. Энэ чинь нийгмийг цаашдаа хамгийн том одоо ийм үзэн ядалт энэ бүх зүйл рүү аваач. Энийг ингээд хэлж ярихгүй суугаад ах тусмсан тэр асуулт үг хамтдаа авгаа 5 минутанд багтааж асууна л гэж байгаа. Асууж болно гэж. Нэмэлт тодруулахгүй. Дэгрэ боломжгүй байна. За, хэн хариулах вэ? Асуулт үг хамтдаа шүү дээ. Наадхан ч одоо юу ч хариулах. За. За, хөлзөө дотоод хэргийн сайд энхөр хариулъя. За, бүрүүдэр тгшүүний дийлэх асуулыг бол би алхасаа илүү бас байр суурь өг гэж хүлээж авч байна. Бүрүүдэр тгшүүн бол бас туршлагатай юм уу төрч
нам дотроо бол жоохон шахагддаг юм шиг үлээ тэр авилгач та гэж би ойлгож явдаг. Мэдээж улс төрийн одоо тэр нам энэ нам гэхээсээ илүү авилга бол Монголын зовлон хүний эрхийн дайсан болчоод байна л да. Тэгээ авилгаасаа салах бол тухайн улс төрийн намын өөрсдийнх нь асуудал. Монгол ардын нам чичлүүлээд шүүмжлүүлээч гэсэн өөрсдийн авилгачтай өөрсдөө шийдвэрлэнэ. Шийдвэрсээр ирсэн. Хурцтай үе солигдож яваа. Сайн цаг наашилж байгаа. Хөгжлийн банкны сонсголын асуудлыг ярихад Монгол ардын намын парламенттай олонх 2019 онд Монгол улсын үндсэн хуульд өөрчлөлт оруулж парламентийн хяналт хийдэг төр хороо байгуулах эрхцээ үндсийг бүрдүүлсэн. Үүнийхээ дагуу сая би хэллээ Зандан шатар даргатай улсын их хурл улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг гаргасан. Мөн энэ улсын их хурлаас бид хамтдаа хөгжлийн банкны хяналт шалгалтын төр хороог байгуулж бүтэн жилийн хугацаанд өнгөрсөн 20 жилийн хугацаанд Монгол улсад тогтсон улс төр, бизнес, банк санхүү хууль хяналт гэсэн схемээр авилгын мафийн үнэн нүүр царайг илчилж чадсан. Урд нь энийг ойлгодоггүй байсан. Ард иргэдийнхээ нүдийг нээсэн. Энд ямар ч намчирхал талцал бариагүй. Одоо бид ирэх сард 27 хоногийн дараа нүүрсний сонсгол хийх гэж. Энэ асуудал Монгол ардын нам засгийн эрх барьсан таны хэлсэн энэ он жилүүдэд дийлэх хулгай нь яригдана. Энд намчирхал ямар нэг дарга цэргийн хаацаалал байхгүйгээр асуудал илчлэгдэнэ. Авилгачдын үнэн нүүр царайг ил болгоно. Улсын их хурлын тайлбарт яригдж олон удаа асуугдсан жинхэнэ хулгай илчлэгдэнэ. Энэ дээр харин нүүрсний сонсголыг талсан зогсоох, хийлэхгүй байх санаархалд бити ардсан нам татан орогдорой. Танаа нам харин одоо үртэл энэ хулгайч салж чадахгүй байна. Пүрэв дорч шиг шударга биш гүшүүдээ ардсан нам харин гарахгүй байгаад би гайхаад байна. Дандаа нөгөө өнөөхөл авилгачтайгаа 20 жил явж байгаа. Өөр намын дотоод асуудалд орох нь улс төрийн соёлгүй хэрэг гэдгийг би ойлгож байгаа. Тэгвэл нэгэнт ард түмэн нүүр царайг нь мэдсэн энэ мафийн эддээсээ хамтдаа салцгаая гэдгийг бол би харин уриалж байна. За. За асуултанд хариултаа. За одоо